За, маш амархан, хөнгөн, эслэгээр баялаг өнөөдөр хоол хийж идцгээе. За, одоо шууд хоол хийж эхэлцгээе. За, хоолнд маань Слава гурвалжин будаа орж байгаа. Будаагаа сайтар угаагаад 21 харьцаатай усаа тааруулаад өгнө. За, ингээ будаага зөөлөн алт дээр захаагшаад өгнө. За, тэр оронд нь ягаан бөөрийнхий байцаа нарийнх ууртааш нь хэрчээд өгнө. Байцан нэрээ далд ортол нь хүд ус хийж өгөөд 10-15 минут байлгана. Ягаан байцаа нь хоол боловсруулалт сайжруулж, дархлаа дэмжин, витамин С, А, К ихээр агуулсан байдаг. Өрөвсөл буруулж, жин хянахад тусалдаг. За, хоол нэрээ лув өгөрсөйтэй маш гоё амархан салат хийсэн. За, энэ салат нь бол эслэгээр баялаг. За, нэг ширхэг луван, хоёр ширхэг ногоо өгөрсөй төмөс арилгачаад нарийнх ууртааш нь хэрчээд өгнө. Амтлаанд хоёр хоолны албага алюминий цуу, нэг хоолны албага зөгийн бал, хар перц, давс амтлагаар дээрс нь гүнжлийн үрээгээд сайдар холиод өгнө. За, хоолны соусыг хийцгээе. За, хоолны соусонд 3 хоолны албага майонез, sweet chili 3 хоолны албага, sriracha 1 хоолны албага, байхгүй бол халуун нутаг гэж бийж болно. Алюминий цуу, зөгийн бал хийгээд сайдар хутгаад өгнө. За, бэлэн болсон соус нь ингэж харагдана. За, Слава брендийн гений хөшөлтгүү дахины гуй ашигласан. За, дахины гуяа яснаас нь салгаад гадна хальсыг аваад шот үргэлж хэлбэртэй хэрчээд өгнө. Үүн дээрээсээ давс, хар перц, саримсны нутаг, сой соус хийгээд сайдар холиод өгнө. За, амлсан маха хариулын тавган дээр баазрын тос хийж өгөөд хуураад өгнө. Хуурсан махан дээрээ соуснаасаа баазрыг хийж өгөөд хутгаад өгнө. За, ингээд дахин маань бэлэн боллоо. За, будаа маань ч гэсэн маш гоё хагчсан байна. Эрүүл урт наслахын тулд үйлдвэрлэлээгүй ургуулсан Слава бүтээгдэхүүнийг өнөөдрийн хоолнд ашиглалаа. Үр тарианы будааны эрүүл мэндийн давуу талууд бол маш олон байдаг. Булчингийн сулрал болон ядралтыг багасгаж, үр тарианд магний, кальц, кали, төмөр, эрдэс бодисоор баялаг. Слава брендийн онцлог нь үйлдвэрийн шат дамжлага багатай эрүүл хөрсөнд ургуулсан түүхий эд бүтээгдэхүүнийг бэлтгэдэг шууд хэрэглэгчид хүргэдгээр онцлог. Энэ хүртэл надтай цуг байсан баярлалаа. Нэр follow хийж амжигвал follow гэрээ.